Боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яам. Боловсрол телевиз хамтран үзүүлж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч. Илүү хурдан, илүү шуурхай. Гялс банк үйлчилгээ. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч. Ард Санхүүгийн Нэгдэл. Сайн байцгаана үзэгчдээ, би багш нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За тэгэхээр нэвтрүүлгийн өмнөх дугаараар бид бүхэн өнөөгийн сургалтын арга зүйд олон улсын туршлагаас нэвтрэх гэсэн сэдвийг бол онцлон ярьсан байгаа. Өнөөдөр оролцогчд маань шүүгчдэд даалгавраа шалгуулах торгон мөч ирээд байна. Ингээд нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч, хөрөнгө оруулагч, үндэстэн хөдөлгөөнийг санаачлагч хэрэгжүүлэгч Ард Санхүүгийн Нэгдэл хувьцаат компани. За миний хэсэг бол энэ өө таних миний хэсэг бол энэ би телевизээр хараа шүү. Арга яах гэж байна. Энэ файн байна. Арга зүй. Өнөөгийн сургалтын арга зүйд олон улсын арга туршлагаас нэвтрүүлэх нь гэсэн даалгавар байна. Миний бодож байгаагаар бол энэ их өргөн цар үрээтэй даалгавар. Яа тэгэхээр дэлхийг судлах хэрэгтэй болчихлоо л да. Одоо яах вэ? Үр дүнд хүрсэн арга байх ёстой болов их тэр нь одоо бас дүгнэмэл эмчнэ гэж бодох юм болов одоо эсвэл цоош нэр энэ аргыг аваад хэрэгжүүл зүгээр юм уу гэсэн аргыг сонгоод багш нартаа хүргэдэг юм уу гэсэн бодлол байна. За өнөөдрийн бидний даалгавар өнөөгийн сургалтын арга зүйд олон орны арга туршлагаас нэвтрүүлэх нь гэсэн даалгавар авсан. Яг одоогоор би интернетээс яг нөгөө англи хэл дээр хайлтууд хийгээд тэгээ янз бүрийн олон арга технологиуд гарч ирж лээ. Яг энийг нэгэд сонгочмоор арга одоохондоо гарч ирээгүй лээ. Хэрэгтэй гэж үзсэн мэдээллүүдэд тэмдэглээд л сууж байна. Ер нь бол их энэ даалгаврыг гүйцэтгэхэд их цаг зарцуулахар даалгавар байна. Маш олон орны туршлагаас судалж үзэж, эрэл хайгуул хийж иж, яг оновчтой гэсэн нэг шийдлээ олоод тэр шийдлийг Монголынхоо онцлогт тохируулаад танилцуулах учраас маш их эрэл хайгуул олон талаас нь бодож үзэх шаардлагатай даалгавар байна. Яг боддоор ингэж үзэж хараа танилцсан зүйл бол үүндээ бас арай дутмаг байна. Тэгэхээр юуны төрөнд л хэрвээ би одоо тэр Японы туршлага ч юм уу, тэр Финландийн туршлага ч юм уу тий Солонгост очиж үзсэн бол өдийд бас нэг ингэж энэ нэрээ тийм байсан шүү гэсэн юм санаатай байх байсан баг. Ямар шин тийм гоё арга зүй байна вэ гэдгийг ирж хайж олоод илтгэх нь гэхээр бас л одоохондоо бас чангал байна шүү. Гэхдээ бас жоо энгийн тэгээ манай Монголын хөрсөнд манай багш нар бас нэг ашиглаж болохоор тий тэрийг хөрвүүлээд одоо ашиглаж болох тийм л гоё эвтэхийн арга л баймар байна. Бас л хоёр талаар нь л харж ийн л та. Өнөөгийн сургалтын арга зүйд одоо олон улсын сайн туршлагаас нэвтэрсэн яг тийм бодтой жишээн дээр ярих хэрэгтэй болов эсвэл одоо судлаад ийм юм бас байдсан болж байдсан байх шүү гэж бусад багш нарт уриаллага одоо тэр одоо зүйлийг сэргээж одоо өгөх тэр талаас нь ажиллах юм болов уу гэдэг хоёр юм дээр бодоол юм л та. Тэгээд санаагаа гарах гэж бас нэлээд уднаа. Ер нь бол даалгавар болгон дээр л хамгийн гол нь яг аль талаа барих уу, яг яах уу гэдгээл маш сайн эхлээд бодоод тэгээд хэрвээ санаагаа зөв гаргаад олоод харчих юм бол тэрийг бол цааш нь гүйцэхэд бол амархан. Айгүй юу болж байна? Наа үзчихлээ. Интернетээр бас харлаа. Энэ мэдээлэл үг нь болж шүүгэн. Тэгээд бас юу юм те? Нэг талаасаа бас нэг өөр улсын ч юм уу өөр юм туршлагуудыг судлах баг одоо бэлэн юм ингээд авах гэж байгаа юм шиг боловч маш нарийн судалгаа хэрэгтэй байгааз. Тийм тэрийг чинь танилцуулна гэхээр бас болохгүй шүү, тийм ээ. Тэрийг чинь бусад орны юмыг би зүгээр дамжуулж байгаа биш ямар. Тэр судалгаа гэдэг юм юу эсвэл маш чухал болж байна л да. Янз янзын хайлт хийхээр ер нь дэлхийн боловсролын чиг хамтлагч юу амьдрах ухааны хичээлийг тал руу их чухалчилсан юм биш үү? Хүн байх. Иргэн шиг тэр одоо энэ орчлон ертөнцийн дээр нь хэрхэн зөв амьдрах уу гэдэг тэр тал руугаа их явуулсан юм шүү дээ. Академик сургалтаас. Тий. За ер нь санаагаа олчихсан. Тэр санаа олох гэдэг маань болохоор хамгийн одоо чухал та. Тэр санаагаа олох гэж нэлээд их цаг зарцуулдаг. Өнөөдрийн даалгавраас дэд өмнөх даалгавруудыг бодвол нэлээд хүнд гүйцэтгэл ер нь бол их ажиллагаа ихтэй байна.
одоо хүртэл яг санаан дээрээ шийдлээ олсон юмгүй судалсаар л суна. Тэрийг ихэнх одоо гадаад энэ үсгийг бусдаас ингээд харахаар гэрийн даалгавар ерөөсөө өгдөг байдаг байхгүй тэр онцлог нь. Тэгээд гэрийн даалгавар өгөхгүй мөртлөө хүүхдүүдэд сурж байна. Тий боловсрол байна. Тий тэр их тийм хүнд биш энгийн зүйл арга зүй байх нь их чухал юм шиг санагдаад байна. За миний хувьд бас нэг улсыг сонгоцсон л яваад байна. За ямар ч эхлээд одоо төлөвлөгөөгөө боловсруулна. Тэгээд мэдээлэлээ цуглуулна. Тэгж байгаа л цуглуулсан мэдээлэлээ гоё боловсруулаад хэрэгтэйг нь аваад яаж гоё хүргэх вэ сонирхолтой байдлаар. Тэгэхээр хідэн арга байвал зүгээр ер нь болон хэрэггүй баха миний хувьд. Харин оновчтой ганцхан байна. Тэгээ Япон улсын ерөнхий яг нэг тийм жишг те төлөвшил дээрээ суурилсан юм шиг л би ингээд хүмүүсээс сонсож явахна тийм байд юм шиг байлаа шүү дээ. Яг төлөвшил зүг одоо суур зүг байвал те баг сургуультай бол ерөөсөө л хүүхдийнхээ төлөвшил дээр анхаардаг. Сөөбөөс ахуулаад. Тэгээд тэр дунд ахлах анги дээр яг нөгөө нэг онлайн мэдлэг болоод мэдлэг шалгах. Нийтдээ хөгжилтэй ор учраас ахуй ангууд сайн байгаа. Хүүхдийг үл өдөржинд байлгах тийм сургууль дээр. За ингээд тус ажилд орох байлаа. за ороод. Ямар ч юм нэг юм гаргана да. За юм хийе. За амжилт. Энэ тавчууд тусмаа хүн ер нь юм амжуулдаг штеп. Цаг байх тусмаа хүн нөгөө хүч, нөөц, бололцоо юу байдгийг бүгдийг ашиглаж чаддаг болохоор бас ямар ч байсан одоо хүчиндээ итгээд өөрийнхөө хийх хүсэл эрмэлзэлдээ итгээд даалгаврынхаа зорилгыг одоо биелүүлэхийн төлөө одоо хүчин зүтгэнэ л гэж бодож байна. Мэдрэмжийн 90 гэж бас хүмүүс яриад байгаа. Тэгэхээр мэдрэмж тал руугаа илүү сайн хөгжүүлж байгаа тийм улсын арга туршлагаас бол хүргэе гэсэн тийм даалгавар одоо биелүүлээ явж байна. Улс гэхэд ерөөсөө л бага боловсрол буюу одоо 1-5 дугаар ангийнхаа хүүхдүүд дээр ерөөсөө төлөвшлөлтээр нь анхаард юм лээ. Тэгэхээр тэр сэдвээ барьж авбал зүгээр юм болов гэсэн одоо санаагаа олцсон л байж байна. Тэгэхээр яг энэ чиглэлээрээ л маш сайн судлах шаардлагатай болж байна. Математик, англи хэл гэдэг суур одоо хичээлүүд байгаа шүү дээ. Академик хичээлүүдтэйг авсруулад ер нь урлагийн боловсролыг их өндөр тавьж байгаа юм байна. Нэгтгэж би яриад яг зэрэгцүүлж тавьж байгаа юм. Бусад одоо сургуулиуд дээр дутагтаад байгаа зүйл нь юу гэхээр ингээд зэрэгцүүлэх биш ингээд доор нь ингээд тавиад яваад байдаг байхгүй. Энэндээсээ болоод л ингээд хүүхдийн хөгжил энэ шинэ мянганы хүүхдүүдийн хөгжлийн одоо асуудлыг бид нар орхитуулаад амьдрах шаарддаг. Тийм ч учраас яг энэ дээр тулгуурласан энэ мэдээлэл олж авсан мэдээллээрээ би бас ажигласан зүйл дээр тулгуурлаад ер нь бусад одоо сургуулиудад ер нь ямар байх ёстой вэ гэсэн тийм нэг санал ч гэдэм үү бүрэн гэсэн бодлоо бас илэрхийлэх гэж бодож байна. Ерөнхийдөө бас овоо мэдээлэл цуглуулсан. Одоо тэрийг мэдээллээ яг боловсруулах шатанда гайгүй хэрэгтэй мэдээллүүдээ нэгтгэл явж байна. Бид эдийн одоо энэ сайхан даалгавраар дамжуулаад бас нэг гоё сайхан арга зүй нэмэгдэж болох байхаа л гэж бодож байна. Тэгээ ерөнхийдөө бас нэг оновчтой хүмүүст одоо хүртээмжтэй нэрийн арга зүй их зүгээр юм байх шүү нь улс орны гэсэн тийм л айтайхан гоё арга зүйг түгээн дэлгэрүүлэх санаатай л даалгавраа үлдэж байна. За энэ даалгаврыг гүйцэтгэж байгаа хавцтай би нэг номноос нэг аюу гоё өөрийнхөө болоод бусад хүмүүст бас хэрэгтэй уран болох юм болов гэд нэг үгийг онцолж бас энэ ихтгэлтэй оруулт юм уу гэж одоо энд бичсэн байна. За хүн бүр өөрийнхөө бодож байгаагаас хавьгүй их зүйлийг бүтээж чадна гэд Пришвин гэдэг хүн бол хэлсэн байт юм байна. За үүний нэгэн адил өөрийгөө гололгүй чи өөрийнхөө бодож байгаагаас бол хамаагүй их зүйлийг бүтээж чадна гэд энэ нурыг бол өөртөө ямар ч байсан уншичаад надад их сайхан санагдлаа энэ үг. Тэгээд даалгавраа ямар ч байсан амжилттай хийхэд бол энэ үгээр ямар ч байсан ихтэй гэж бодож байна. Хүн тэгэл чадна гэх юм бол чадна, чадахгүй гэх юм бол чадахгүй. Ямар ч лсэн шүүгчдийнхээ өмнө очиход нэг шийдэлт хүрээ шийдлээ танилцуулахад бэлэн болсон байна. Шүүгч нар маань мэдээж хүн болгоно шинэлэг шин тийм сайхан арга зүй хүлээж байгаа. Багш нар маань бас эрэл хайлт хийгээд боломжийн арга гаргаад ирэх юм болов гэсэн өнцгөөс харах болов гэж бодож байна. Тэгээ хүмүүст хэрэгтэй. Бусдаас юугаараа даваа байж болох уу? Нэг жижигхэн ч гэсэн юмараа нэг жоохон сонирхлын татгууц тийм юм байх юм бол
арай илүү бас хүрх юм болов бусдаас давуу байх юм болов гэж бодож байна. Даалгавар ганцаараа гүйцэтгэхдээ хин нэгнээс санаа аваагүй энэ хүн ийм богино хугацаанд даалгаврыг ингээд боломжийн сайн гүйцэтгсэн бай. Бас боломжийн багш юм аа гэсэн дүгнэлтийг шүүгчд маань бас өгч магадгүй, үнэлж магадгүй. Үнэлэх байх ч гэж бодож байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Ард Санхүүгийн Нэгдэл. Хүчтэй хамтдаа. Нэвтрүүлгийн Хамтран ажиллагч. Илүү хурдан, илүү шуурхай. Гялс банк үйлчилгээ. За үзэгчдээ би багш нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Боловсрол телевизийн 400-ийн студ бид өгөхөн бэлэн болсон байна. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар илүү хурдан, илүү шуурхай Гялс банк үйлчилгээ. За ингээд нэвтрүүлгийн шүүгчдэд танилцуулъя. Эхний шүүгч маань математикийн ухааны доктор, Монголын математикийн олимпиадын хорооны удирдах зөвлөлийн гишүүн Үегийн Отгон Баяр. Дараагийн шүүгч удирдах ухааны доктор, өөрчлөлтийг чиглүүлэгч төвийн захирал Боловсролын сүрэн чимэг. Гурав дахь шүүгч маань Дэлхийн шилдэг багшийн академийн гишүүн Ванчгийн Ган Зориг. За ингээд өнөөдрийн нэвтрүүлгийн зочин шүүгчээ та бүхэнд танилцуулъя. Америк нэгдсэн улсын Калифорни мужийн их сургуулийн боловсролын магистр зэрэгтэй Q-Education Group-ийн үүсгэн байгуулагч Алтан Сар хүрэлцэн ирсэн байна. За оролцогчтой урахаас өмнө та бүхэндээ сануулган хэлэхэд нэвтрүүлгийн ялагч болсон цор ганц нэг оролцогч 100 сая төгрөгийн эзэн болохоос гадна дэлхийн багш нарын ур чадварын тэмцээнд оролцох эрхтэй болох юм а. Ингээд эхний багш аюу шогшиг өрөө. Би одоо энэ Солонгосын доктор Ван Дуньян гэдэг хүний бүх талын боловсролыг олгох сургалтын 5 тал зарчим гэдэг зүйлийг бол танилцуулахар бэлдээ ирлээ. За цаг үеийн явцад бол нийгмийг хөдөлгөх хүчин зүйлүүд хэрхэн өөрчлөгдсөнийг бол энэ зургаар илэрхийлсэн байна. Бид нар ирээдүйд хаашаа чиглэж байгаа вэ гэхээр зэрэг Diamond Color буюу DQ рүү чиглэж одоо боловсрол маань явж байгаамаа. Бүх талын боловсрол олгох 5 тал сургалт нь бол за хамгийн чухал зүйл нь бол эрүүл бие бэлдартай хүн байх ёстой. За оюуны чадамж бол мэдээж өндөртэй байх ёстой. Энэ тал руугаа манай сургалт чиглэдэг. За тэгээд хамгийн чухал зүйл бол сэтгэлийн тэнхээ. За амьдралыг тодорхой зорилготой болгох энэ зүйл бас байх ёстой байна. За энэ 3 багц зүйл цогцолж чадсанараа бол өөрийгөө удирдах чадвар болон бусдад харилцах чадвар нь бол дагаад нэмэгдэх юмаа гэсэн ийм 5 талтай одоо бүх талын боловсролыг олгох ийм 5 тал сургалт бол би болсон байт юм байна. За ингээд чимээгүй цаг буюу дя цаг маань бол амьдралын бол зорилгоо тодорхойлж одоо өөрийнхөө сурах тэр зорилгоо тодорхойлох нь. За тэгээ бусдыг хайрлах сэтгэлтэй байх нь. За тэгээд бодит үйлс болгох чадварт суралцсан. За тусган хүлээж авах чадвар ба хариуцлагыг хүлээх чадвартай болно. За тэгээд уран сайхны торгон мэдрэмжийг бол төрүүлж өгөх нь бол чухал гэж үзэж байгаа. Хүн бүр өөрийнхөө бодож байгаагаас илүү зүйлийг бүтээж олвол чаддаг. Багш бид нар бол diamond буюу одоо тэр алмаз шиг гэрэлтэж чадах тийм хүмүүстүүдийг бол бий болгохын тулд бол энэ дя цагийг өглөө бүр бол ашиглах нь зөв зүйтэй гэж би бол санал болгож оруулж ирж байгаа. Энийг би одоо өнгөрөгч хавраас эхлээд бол өөрийнхөө анги дээр бол дуршин хэрэгжүүлээд ингээд явж байгаа. Үр дүнгийн бол харахандаа үзэж амжаагүй. Тэгтээ бол үр дүн мэдээ сайн гарах нь бол тодорхой гэж бол харж байна. За ингээд анхаарал тавьсан явдал баярлалаа. Аюу шогш баярлалаа. Одоо ингээд та бүхэн гадны янз бүрийн гоё туршлагууд байна шүү дээ, тий. Аваад ингээд хэрэгжүүлэхэд үндсэн хичээлийнхаа цөм хөтөлбөртөө яаж холбодیں۔ Сургуулийн одоо захиргааны зүгээс ч юм уу тийм янз бүрийн шаардлага эсвэл хязгаарлалт гардаг хүндрэлүүд юу байдаг вэ? Ямар нэгэн тийм харшлах зүйл бол бараг байхгүй байх гэж би бодож байна. Тэгээд манай сургуулийн зүгээс ч гэсэн янз бүрийн тийм одоо арга туршлагыг хэрэгжүүлэхэд бол цааргалах зүйл бол байдаггүй. Би ангийнхныгаа 7:30 цуглуулад ингээд хичээлээсээ өмнө бол ингээд 20-30 минут бол ингээд диа цагийг ингээд ашигладаг. Энэ одоо солонгос хичээлх юм бол хэрэглэгддэг арга юм уу? Тийм солонгостой хэрэгэлдэг. Тэгээд бусад орнуудад бол ингэж хэрэгжилдэг тийм сургалтын зарчим байгаа гэж хэлсэн. Хэрэгжүүлсэн сургууль, хэрэгжээгүй сургуулиудын тэр одоо яг харьцуулсан судалгаа байд юм болов уу? Тийм судалгааг бол би одоохондоо олж хараагүй байна.
Та энэ өнгөрсөн хавраас энэнийг хэрэгжүүлж байгаа гэдгсэн ерөнхийдөө ямар байдлаар яг хэрэгжүүлж байгаа вэ? Ганц хоёр жишээ дуртахгүй юу? Би эхлээд болохоор нэг ном уншуулахыг бол эхэлж авсан. Энэ ихийг уншаад ямар мэдрэмж төрсөн ингээд ярилцаад тэгээд нөгөө дэвтэр хөтлөх аргуудаасаа танилцуулаад ингээд явж исэн. Тэгээ ер нь бол маш өөр өгөөжтэй. За ишгшаа баярлалаа. Яа цаг гэдэг дээр зөвхөн одоо сургалт руу оруулж ирж байгаа санааг бол би танаас анхудаа сонсож байна. Ямар нэгэн шин санааг авах нь нээлттэй боловч цаана нь одоо шашны болоод бусад ямар агуулга явж байгаа вэ гэдэг дээр их болгоомжтой байх ёстой. Энэ бол хуулиар бидний хүлээсэн үүрэг байдаг гэдгийг бас бодоорой гэдэг энэ зүйлийг хэлье. За ингээ баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Хийж байгаа үйл ажиллагаа нь бол тийм айхтар болохооргүй юм бол сонсохгүй байна л да тий. Нөгөө талаасаа бүр харин айхтар яг шинэ гэж хэлэхэд тий. Одоо ер нь бол дандаа л сургууль дээр явуулдаг л үйл ажиллагаа юм шиг сонсоод байгаа байхгүй юу? Яг өглөө авчираад яг enrichment program гэдэг ерөөхдөө нөгөө нэг хичээлийн өмнө болоод те хүүхдийг хөгжүүлэх үйл ажиллагаануудыг хийгээд байна л да. Гэхдээ яг хөө тэрийгээл нөгөө одоо олон улсын туршлага гэдэг байдлаараа тэр DQ-тэй холбосон нь л одоо юу нэлийн судалгаагүй л болчихж. Яг илтгэл дээрээ бол яг энэ дээр ямар үйлдэл хийдэг гэдгийг огт ярьсангүй. Тийм яг үнэхээр хэрэгжүүлдэг хэсэг нь тодорхойгүй л байсан л та. Гэтэ агуулга нь бол мэдээж зөв л дөө. Яг над багшийн хамгийн их таалагдсан юм яг илүү энэ яг хүүхдийг зорилготой болгох те боловсрол гэхээс илүүтэйгээр бас нэг хүмүүжил төлөвшил хандлагыг нь өөрчлөх айгүй бас зан үйлүүдийг нэлээд дурдлаа. Гэхдээ энийг яаж харин системтэй хийх үү, стандарт болгох хоёр таны хэлдгээр тэр янз бүрийн цаад одоо атгах санаа байхгүй те тэр янз бүрийн хөтөлбөрийн тэр нь тэрийг яаж таньж мэдэх үү гэдэг бас том шалгуур болоод байгаа тий. За шүүгчнэртэй маш их баярлалаа. Дараагийн даалгавраа танилцуулах багш маань Хөвсгөл аймгаас оролцож байгаа инх жаргал багшийг урьж байна. Та бүхэн нэг зураг харуулъя. Тэр Монголын олон гэр бүлд яг иймэрхүү асуудал байгаа. Багш нар дээр ч ийм хүндрэл зүйндээ гардаг. Даалгавар гэдэг тавилыг ер нь олон улсад ер нь яаж тавьдیں۔ Бид нар ер нь яаж шийтгэв зүгээр юм гэсэн иймэрхүү байдлаас би судалгаа хийлээ л дээ энэ богино хугацаанд бас. Тэгэхээр Финланд улс энэ одоо жишээ нь дунд сургуульд багш нь ингээд бүр нэг төвчөнд очсон. Бүр доор суудсан тийм. Визүүгийн галт уулын дэлбэрэлт Помпео хотын эртний Помпео хот, эртний Ромын талаар орчил байна. Тэгэхээр энэ хүмүүс аягүй боломж өгч байгаа тэр багш нь. За нэг хэсэг нь та нар ингээд бүлэг болгоцсон. За нэг хэсэг нь болохоор та зөвхөн одоогийн уур амьсгалын судалгаатгаа. Эсвэл одоо нэгэнд нь бүр ингээ 3D принтер дээр ашиглуулад инженерчил архитектурын талаар нь даалгавар өгч юм. Ингээд хүүхдүүд айгүй сонирхлоор ингээ боломжоор өөр өөрсдийнхээ нэгдэлд нэгдээд ингээ даалгавраа гүйцэтгээд сүулт нь ингээ тайлгнаж байгаа. Тэгэхээр суралцсан яг энэ пирамид дээр яг энэ зарчим яг тулж байгаа юм л да тогтолцож байгаа. Тэг хүн бусдад зааснараа илүү одоо суралцдаг байх. Мөн одоо туршилт дадлага хийснээрээ илүү суралцдаг байх. Тэгэхээр энэ интерактив үзэл санаа, интерактивын даалгаврын тавилал хамгийн чухал юм аа. Тэгэхээр интерактив сургалт гэхлээр хамгийн чухал үг тэр харилцаагаар хүрээлүүлсэн сургалт. Бүхэл бүтэн хэмжээнд ингээд тойроглоод ирэхээр энэ бол давуу тал үүсэж. Багш сурагчтайгаа харилцаж чинь сурагч мөн сурагчтайгаа харилцаж. Тэгээ харилцааны ур чадвар дадлыг хөгжүүлнэ гэдэг. Шинэ мянганы гол зүйл одоо энэ дээр явж байна шүү дээ. Хүн тэр сэтгэл хөдлөлийн холбоог үүсгэх гэдэг. Янз янзын боломжоор өөрийнхөө сонирхлоо судлаад ирсэн учраас үнэхээр тэр халуун татны сайхан уур амьсгалыг бий болгох. За сурах сонирхлыг нэмэгдүүлэх гэдэг. За гих мэтлэнгэр ингээ олон давуу тал сургалтын арга зүйдэр байна л. Дүрслүүрлийн хичээл дээр аваад үзье. Мал амтан зурах гэдэг. Тэгэхэд энэ даалгавар дээр мэдээж хүүхдүүд олон талын их сурвал судална. Бас ингээ олон талын боломжуудын хүүхдүүд өгч. За нэг талд нь ингээд та энийг болохоор зүгээр өөрчлөө зураатгаа. Нэг хэсэгт нь болохоор та нар одоо ингээд өөрийгөө сонирхлоор энэ програм аппликейшн ашиглаад бас зураатгаа. Нэг хэсэгт нь болохоор уран бүтээлчдийн бас морь мал амтан зурсан тэрийг бас ажиглаад өөрийн гэсэн дүгнэлтээ хийчихээ. За хүн ба нийгэм хичээл. Чингис хааны тухай 5 дугаар ангид үздэг. Түүний залгамжлалын талаар. Тэгэхээр энэ соёл харилцаа ингээд шинжлэх ухааны талаас нэг хүүхдүүд бас ингээд олон талаас нь судалж болно л доо. Нэг талд нь жишээ нь энэ Чингис хааны сургаал бэлгийг одоо орчин үед яаж хэрэгжилж байгаа талаас нь судалж болж байна. Угсаатны зүй талаас нь судлаад бүр ингээд зураг зурж ич болж байна. Ингээд судлаад нэг зэгтээр дахиад хүрнэ. Ингээд харах юм бол энэ өөрөө бас маш тийм том интеграц болж байна гэж би хардаг. Нөө интерактив арга зүй маань өөрөө интеграц хичээл юм байна. За нөгөө хичээл хийхгүй хүүхэд маань ийм боломжийг, ийм нөөц боломжийг өгөөд ирэхээр ад жаргалтаар сурч эхэлнэ. Ад жаргалтаар сураад ирэхээр хүн угаасаа хүсэл тэмүүлэлтэй болно. Хүсэл тэмүүлэл нь мөрөөдөл төтлөн. Тэр мөрөөдөл бол магадгүй амжилтын хаалгыг татахад ойрхон бол. За баярлалаа. Таны авсан жишээн дээр багш илүү ингээд бүгдийг мэдгчийн дүрээр гэхээсээ илүүтэйгээр мэдээлэл дамжуулагчтай харилцан суралцах ийм дүрд орохоор энэ манай нэг уламжлалт нийгэм ер нь эцэг эхчүүдэд
хэр таалагдах бол гэж бодож байна. Нийгмийн маань хандлага бэлэн байгаа юу? Тэгэхээр энийг бол багш бол өөрөө яг тунгийн тааруулах хэрэгтэй болов гэж бодож байна. Би яа хандлах гэж яриад байх нөгөө хид хідэн бас хүүхдүүдээс харж багшаас аюух айдаг. Уг нь бол тийм байх ёсгүй шүү дээ, тий. Тэгэхээр таны энэ аргыг харин яг тэр нөгөө бүрлдэх суурь нь хэр бэлэн байгаа юм болоо. Тэгээ Финландыг судлаад байхад ерөөсөө багшийг бэлтгэх гэдэг асуудал бол асар том нэг номер тавигдсан асуудал байлээ л дээ. Яг энэ шиг Монголын боловсролд үнэхээр бас энэ хамгийн чухал асуудал болоо тань л да. Сэтгэл хөдлөлийн ийм холбоо үүсгэх нь чухал юм а гэдэг ийм санааг тавалж харсан байна. Анх удаа бараг танаас сонслоо. Энэ бол менежментийн хамгийн чухал асуудлуудын нэг. Их таалагдлаа. Одоо ингээд тодорхой жишээнүүд авах те дүрслэх урлаг хүн ба нийгэм гэдэг хичээлүүд дээр ингэж ажиллаж болно гэдэг те. Тэр маань гэрийн даалгавартайгаа яаж холбогдох вэ? Тэр нь жоохон тодорхойгүй байлаа. Энэ хүүхдэд илүү боломж өгöd байгаа юм л да. Гэртээ очиж судална. Хүн одоо анги дээр ирээд бас багаар ингээ хоорондоо ярилцсан. Дараа нь дахиад бүр анги нийтээр ажиллах ийм цикл давтамжтай. За баярлалаа их жаргалагчаа. Ерөнхийдөө асуулт гэхээс илүү надад бол таалагдлаа. Хүүхдүүдэд яг энэ төсөл байдлаар тий өөрсдөө нь туршуулах байдлаар өгсөн ийм гэрийн даалгавар маш их үр өгөөж өгдөг. Хүүхэд маань сурах хүсэлтэй, сурах эрмэлзэлтэй болоод ирэхээр тэр суралцах сэтгэлгээ буюу growth mindset гэдэг зүйл маань илүү хөгжөөд өгдөг. Тэгээд энийг олж бас харж судалгаагаа хийсэнд бол маш таатай байна. Баярлалаа. За. Би зүгээр ганцхан их чаргал багш гэлтгүй ерөн зүгээр нийтэд дүгнэхэд манай багш нар ингээд ялангуяа залуу багш нараас ийм хандлагыг гарч ирж байна л да. Илүү бүтээлч байх те. Зүгээр ямиг нэг хөвшил байдлаар заахаас илүүтэйгээр өөр өнцгөр хүүхдэд сонирхлыг өгөх маягаар гээд нэвтрүүлгийн хамтран ажиллагч илүү хурдан илүү шуурхай Гялс банк үйлчилгээ нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Ард Санхүүгийн Нэгдэл хүчтэй хамтдаа Дараагийн багшийг самбарын өмнө өрий Завхан аймгаас оролцож байгаа Наран чимэг багш самбарын өмнө гарахад бэлэн болжээ. Хүүхд бүрийн санаа зөвгсөн нэртэй илтгэлийг та бүхэндээ танилцуулахад бэлэн байна. Би Финляндийн арга туршлагаас хуваалцахыг хүслээ та бүхэнтэй. За ингээд сургалтын үр дүнтэй аргуудаас танилцуулахад Финлянд улс хамтдаа суралцах боломжийг хүүхдүүдэд нээж өгдөг юм байна. Ялгаатай байдлыг үл харгалзан хүүхдүүдээс суралцдаг юм арга байхад мөн төвшинг нь ялгаж бүлэглээд тухайн хүүхдүүдэд зориулсан даалгаврыг босруулад хүүхэд тухайн төвчний даалгаврыг өөрөө сонгож хийх боломжтой. За ингээд асуудал дэвшүүлэх буюу хоорондоо хамтран харилцаж суралцах. За мөн хүүхдийн зан төлөвийн менежментийг үнэлдэг юм байна. Энэ нь бол хүүхдийг багаасаа сахилга баттай зөв төлөвшөлттэй иргэн болгон хүмүүжүүлэхэд чиглэгдсэн ийм үйл ажиллагаа юм байна. За ингээд техник хэрэгслийг бол ашиглах боломжтой. Хэрэгтэй мэдээллийг утаснасаа ялган авч ашиглах боломжийг нээлттэй орхисон. За багшийн хөгжил нь бол тасралтгүй 5 цагийн хичээл заалаа гэж бодоод 7 хоног өөрөө сурч боловсрох мөн сурлагаар хоцрогдож байгаа хүүхдүүд дээрээ судалгаа хийгээд судалгааныхаа үндсэн дээр тухайн хүүхдэд тохирсон ийм хөтөлбөрийг боловсруулж ажиллаж байгаа нь маш их сайшаалтай. Эндээс би интерактив аргыг сонгож авсан. Интерактив арга гэдэг нь болохоор тухайн хүүхдүүд өөрийнхөө сонирхож байгаа сэдвийг судлаад хэсэг бүлэг болоод мэдээллийг цуглуулад боловсруулан түүнийгээ буцааж илтгэх замаар. За үүнийх нь үр дүн нь юу юм бэ гэхээр тухайн хүүхд бол мэдээллийн технологитой ажиллаж сурахаас гадна илтгэх тийм чадварт суралцдаг юм байна. Бид нар энэ аргуудыг хэрэгэлдэг боловч хэвшмэл зөв дадал болгож чадаагүй улмаас ийм хоцрогдолт хүүхдүүдэд оруулаад байгаа юм болов гэсэн ийм санаа надад төрсөн. За энэ хүүхэд бүрийн санаа зөв болсноор ямар тустай юм бэ гэхээр хүүхдүүд маань санаа бодлоо чөлөөтэй илэрхийлэх боломжтой болох юм байна. Гарсан саналууд нь эргээд тухайн хичээлийн агуулгыг багш баяжуулахаас гадна хүүхэд маань өөртөө итгэх итгэлийг өөртөө төрдөг юм байна. Мөн сурагчдын саналыг сонсох нь өөрийн бодолтой аливаад шинэлгээр хандах арга барилд сургадаг юм байна. Хүн бүрийн санаа чухал, харилцан бие биенээ хүндлэх ийм зарчмаар хүүхдийн санааг сонсож явдаг юм байна. Эцэст нь хэлэхэд сурах, бас дахин сурах хүүхдүүд маань сур бас дахин сур гэсэн ийм сайхан үгээр илтгэлээ төгсгөө. За баярлалаа.
Энэ интерактив аргыг хэрэглэхэд ангийн хэмжээ, анги дүргэлтийн хэмжээ ер нь хамаатай байдаг юм болов уу? За Финлянд болохоор 19-с 20 хүүхэдтэй юм билээ анги дүүргэлт нь. Манайд ч гэсэн энэ чинь хэсэг бүлэг ингээ багаараа ажиллаж байгаа учраас боломжтой гэж үзсэн. Тэгэхээр та 42 хүүхдэд интерактив аргыг хэрэглэхэд бол санаад чинь багтаж байгаа юм байна. Хэрэглэн би яг зөв тий. За зөвхөн одоо академик боловсрлоос илүүтэй 21-р зууны хүүхдүүдэд хэрэгтэй тэр чадваруудыг юу гэж хараад ямар одоо байдлаар заа харгац зүйдээ нэвтрүүлж явдаг вэ? Эхлээд маш зөв хандлагатай, зөв хүмүүжлтэй, зөв хүүхдийг бий болгож иж, хандлага тийм болгож иж, багш өөрөө тийм хандлагатай байж иж цаашаа мэдээлэл өгөхөд хэлбэр төхөн байх болов гэж бодож байна. За баярлалаа. Арга барилаас өөрчлөх ёстой байна. Би өөрөө суралцах ёстой байна. Финланд гэдэг улс чинь ингэдэм байна гэдэг юмыг хэлж байна. Тэгээд бас олон жил багшилж байгаа багш нараас ийм бас үг гарч ирээд маш их бас чухал зүйл санагдлаа надад. Эхнээсээ ингээд бас энэ нэвтрүүлгийн маань бас зорилго багч болоо ингээд биелж байгаа юм болов уу дотроо бас баяртай байна. Зөвхөн нараа багштай жишээ авах нь хаашаа юм. Гэхдээ багш бол төгсгөлдөө би багш нарт хандаж сураг гэж хэлмээр байна. Хүүхдүүдэд хандаж сур гэж хэлмээр байна гэдэг чинь шүү дээ. Би нараа багшийг очиод их өөрчлөгдөх байх гэж бодож байна. Гэтэл дэлхийн нийт өнөөдөр ямар болж байгаа вэ гэхээр багш нарт хандаж сонс болцсон байхгүй юу? Магадгүй одоо хүүхдүүд рүүгээ хандаж ярилц асуу те ийм болцсон байгаа цаг үе. Багш нь өөрсдөө сур болчихсон. Багш өөрөө сур болж штэ те. Тэгэхээр энэ яг нөгөө сэтгэлгээний энэ байдал маань өөрчлөгдөж сая нөгөө багш нарын хандлагын өөрчлөлт гарна гэдэг юм л амилах байх тий. Яг энэ даалгаврын гүйцэтгэл дээр гээд аваад үзэхээр одоо хувь багш юу хийж болох уу гэдэг тал нь жоохон дутмаг байв да. Надаас тэгж анзаарчихсан. Шүүгчнэртэй талархлаа илэрхийлье. Улаанбаатар хот скватер дүүргээс оролцож байгаа энх жаргал багшийг самбарын өмнөөрэй. За би өнөөдөр даалгавраа аз жаргалтай багш, аз жаргалтай шав гэсэн сэдвээр бэлтгэсэн. Тэгэхээр Япон, Герман, Финланд, Солонгос гэсэн 4 улсын сургалтын арга зүйн туршлагуудыг судалж, за тэгээд эндээсээ би яг нөгөө Япон улсын судлаач сурагч гэсэн аргыг би сонгож авсан. Багш тодорхой нэг сэдвийг хугацаатай сурагчид өгнө. Сурагч энэ сэдвийн дагуу өөрөө багшаа сонгоод асуулга боловсруулна. Тэгээд нөгөө сонгосон багш нараасаа асуултаа асуугаад бүртгэн. Тэр бүртгэсэн бүртгэлээ хүснэгтэнд байрлуулад гаргасан хүснэгтнээсээ үр дүнгээ тооцоод түүнийгээ бусаддаа танилцуулах гэсэн ийм үе шаттайгаар энэ судлаач сурагч гэсэн аргыг хэрэглэх юм байгаа. За жишээлбэл манай сургуулийн багш нар ихэнх нь ямар өнгөнд дуртай байдаг юм бэ гэсэн судалгааг багш нараасаа хүүхдүүд авъя. За тэгвэл багшийнхаа нэрийг бичээд өнгөөр илэрхийлээд асуулга болон багшийн харгалзах нүдэнд тэмдэглэгээ хийгээд энэ өнгөнд 10 багш оролцсны маань 5 багш нь илүү дуртай байсан. Улаан өнгөнд нь 1 багш дуртай байсан ч гэх юм уу ингээд хүүхэд ингээд 10-аас тэдэн гээд ингээд багны дагуу өөрөө тооцоолоод тоо гаргаад ирнэ. За энэ өнгө нь ямар утга учиртай. Тэгвэл ийм өнгөнд дуртай байгаа багш маань ямар сонирхолтой багш байж болох вэ? Тэр байтугай нөгөө за манай сургуулийн тэдэн багшаас судалгаа авахд тэдэн багш нь саарл өнгөнд дуртай гэж гарсан. Тэгвэл сургуулийнхаа багш нарын өрөөний ханыг саарл өнгөөр бодвол багш нар маань илүү сэтгэл ханамжтай таатай нөхцөлд ажиллах бас боломжийг бүрдүүлж өгж байгаа юм байна гэдэг сургуулийн бодлогот нөлөөлөх санаануудыг бас энэ хүүхдийн судалгаанаас авч үзэж болох юм. За энэ судалгаа нь хүүхдэд маш олон чадварыг суулгана. Яг математикийн хичээл дээр 3 дугаар ангид диаграм гэж хичээл ордог. Тэр диаграм дээр бол нөгөө зүгээр хүснэгт бүртгээл ингээд нөгөө багнан диаграм, шугамн диаграмаар илэрхийлдэг байхгүй юу. За тэгээд эндээс хэлэхэд багш гэдэг бол ажилдаа сэтгэл ханамжтай, аз жаргалтай байхад хүүхдүүдэд аз жаргалыг түгээж чаддаг юм аа. За анхаарал тавьсанд баярлалаа. Сурагчдынхаа тоог бодоод, багшийнхаа тоог бодоод үзэхлээр боддоор хэрэгжүүлэхлээр нэг багш дээр те 100 хүүхдэрээ ийм асуугаад хаа жоохон хэцүү биш үү? Яг хөө эхлээд яг нөгөө бага ангийн хүүхдүүдийн хувьд бол зөвхөн бага ангитай хичээл ордог багш нарыг сонгоод тэгээд нэг судалгааг богино хугацаанд авахгүй штэ бүтэн сарын туршид тэрийг судлах хідэн талаас нь харж үзэх зорилготой учраас хүүхдийнхаа хөгжлийн төлөө багш нэг асуултанд хариулахад бэлэн байна хаа. Тэгэхээр бүр хумигдаад ирлээ те хамгийн дээдл нь бид нар чинь нэг 25 бага ангийн багштай 30 бага ангийн багштай эдгээр сургуулиудаа том цаг цэлбэрийг тооцвол тэгэхээр Монгол багш нарын сургууль дээрээ байдаг цагтаа харьцуулж бодох юм бол энэ их асуудалтай санааг гаргаж ирлээ гэж би бодож байна. Тодорхой хичээлийн яг тодорхой сэдвээр
энэ диаграм зохиоход энийг одоо хэрэглэх нь зүгээр юм а гэж олж харж байгаа нь бол надад таалагдлаа. Та онцолж хэрэгжүүлэх шаардлагыг юу гэж харсан бэ? Яг нэг ингээ харахаар ингээ хичээл дээр бүгд нөгөө хэрэглэгддэг юм шиг боловч нөгөө нэг судалгаагаар бүх чадваруудыг нь бас хүүхдэд олгох гэж байгаа нь маш их хүсэл эрмэлзэлтэй юм болов уу гэж дүгнсэн. Санаа нь бас таалагдж байна. Ерөнхийдөө судлаач хүүхэд гэдэг санаа нь яг хуу илүү өргөн цаар хүрээтэйгээр бодож үзвэл сонирхолтой санагдлаа. За баярлалаа. За манай хоёрын сургуулийн төлөөлөл багш бол та нар багш нарыг аз жаргалтай олгоотхоо гэдэг санааг хөндөж тавилаа тий. Тэгтээ сэдвтэй ихтгэлийн агуулга хоёр бол хоорондоо огт хамаарлаг бол болчихлоо л доо тий. Яг тийм байлтай байлаа тий. Би тэгж харсан ш нөгөө тэрхэл юм явцуул байх шиг байна тий. Иг жаргал багш дээр зур хоёр юм айгу анзаарлаа. Нэгт болохоор өмнөх багш нарын дандаа орон нутгийн бүх улсын сургуулийн хүмүүжил, төлөвшил, хандлага гэдэг зүйлийг дандаа гаргаж ирж байсан. Тэгсэн энэ багш одоо өнөөдөр анх удаага илүү яг юм айгүй тодорхой тухаасан тийм даалгавраа гаргаж ирж байгаа нь айгүй онцлог санагдлаа надад. За баярлалаа та бүхэндээ. Ингээд Баянгол дүүргээс оролцож байгаа урт насан багш даалгавраа танилцуулахад бэлэн болжээ. Өнөөдөр би олон улсын арга туршлагаас тодорхой хэмжээгээр танилцуулна. Тэгэхээр Япон улс болохоор хүнээ маш их судалдаг. Тэгээ энэ дээрээс би энэ ямар аргыг илүү одоо сонирхож олж харсан бэ гэхээр сонсох арга юм. 1-5 дугаар ангийн хүүхдүүд дунд ангийнханд бол энэ сонсох чадварын тавилт буюу даалгаврууд бас тутмаг байдаг юм байна. Дараагийн арга нь болохоор шүүмжил арга. Энд цаад мөн чанар нь болохоор зэрэг хүүхдүүдэд одоо тэг үнэн зөв анализтай зөв бодиттой одоо дүгнэлт өгөх. Тэр хүүхд маань тэр шүүмжлэлийг авснараа одоо өөрийн гэсэн бодолтой болгох нь маш чухал юм байна. Энэ шүүмжлэлийн аргыг сонсснороо хүүхд маань өөртөө шүүмжлэлтэй ард нь бусдаас бас суралцах. Тэгэхээр энэ Японы аргаас энийг олж харсан. Франц улсаас энэ гитарын аргыг би олж харсан. За энэ дээр болохоор нэг сэдв үзээд багш юус сэдвийн дагуу асуулт тавиад өгнө. За тэгэнгүүт хүүхдүүд маань өөрсдөө тэр асуултын дагуу үр дүнгээ тооц ярилцсан. Гитарын энэ арай нарийнхын хэсгээр болохоор хүүхдүүд маань нөгөө ярилцсан зүйл дээрээ асуултаад гаргаж ирнэ. За асуултынхаа дагуу одоо дахиад багаараа энд хүүхдүүд маань ярилцаад үр дүнгээ тооцно. За тэгээ багш ерөнхийд нь одоо ихе базаж өгөөд дараа нь энэ асуулт одоо тавьж өгөнгүүт тэр асуулт маань гэрийн даалгавар нь болох жишээ тий. За дараагийн арга нь болохоор итгэлцлийн арга. Энэ хүүхдийг нүдийг боогоод баруун гартал дээр баруун мөрөн дээр нь цохоод баруун тишээ яв. Тэгэхээр найздаа итгээд явах нь зүгжгийн баримжаалаа. Энэ дараагийнхын хүүхд болохоор зэрэг амаараа энэ хүүхдийг чиглүүлж өгнө. Тэгэхээр энэ дээрээс ямар үр дүнтэй юм бэ гэхээр энэ хүүхэд маань найздаа итгэх итгэлцэл бий болж байна. Тэгээд орон зайн баримжаа олох. Тэгээ энэ болохоор нөгөө германчууд болохоор нөгөө хөл бөмбөгийн хүүхдүүдэд зориулж ингэж энэ аргыг хэрэглэдэг юм лээ. Тэр энэ аргыг одоо бусад бид нэр хичээлдээ хүн байгаль математикийн хичээл гэх мэтчлэнгээр энэ хичээлүүдэд бас хэрэглэх боломжтой юм а гэж авч үзсэн юм а. За тэгээ энэ нөгөө хормогчны арга буюу энэ хормогчтой театр гэж бас ярьдаг л да. Том форматтай хормогч зүгээд тухайн өдрийн хичээлийн хэрэглэгдэхүүн материалуудыг тэр хормогчондоо хийгээд тухайн өдрийн хичээлийг хүүхдэд заахта нөгөө түүртэлгүйгээр яг өөртөө биендээ байлгаад аль хүүхдэд нь яах вэ? Ингэж багш ажиллаа ингэж хэлбэрчиж ажиллах юм бол бас одоо хүүхдүүдээ сайхан аргуудаар хөгжүүлж бас болдгийм байна. Анхааран сонссонд маш их баярлалаа. За баярлалаа. Урт насан багш сонирхолтой гоё аргуудыг судалж гаргаж ирсэн байна. Гэхдээ би нэг зүйл дээр нэг тийм тодорхой ойлголт авсангүй. Энэ аргуудыг ашиглаад ямар асуудлуудыг шийдэх гээд байгаа юм бэ гэдэг мессежийг би нэг сайн бас тодорхой олж авсангүй. Нийгмийн талдаа хичээлүүдэд бас хэрэглэж болох юм байна гэсэн зүйлүүдээс л энэ дөрвөн аргыг бас сайн энгийн аргыг сонгож авсан. Би тэгвэл ингээд тодорхой асууя л да. Итгэлцлийн арга гэдгийн зорилго нь юу юм бол? Итгэлцлийн аргын гол зорилго нь болохоор хүүхд найздаа итгэх итгэлцэл иргэний ёс зүйн боловсралтай холбоотойгоор энэ аргыг бас хэрэглэж болно. Уг нь чинтэй багаар ажиллагааг сайжруулах зорилготой байхгүй. Тийм учраас хөлбөмбөгийн баг дээр хэрэглэж байгаа байхгүй. Та багш өөрийнхөө сонгосон аргууд дээр яг тодорхой тэр хичээлийн тим агуулга дээр ч гэдэм үү яг ийм зорилгоор энэ чадварыг сайжруулахар гэдэг юм төдийлөн тодорхой хэлсэнгөө. Миний бодлоор сая шүүмжлэлийн арга гэдэг дээр би уг нь нөгөө critical thinking буюу хүүхдийн шүүмжлэлт сэтгэлгээг одоо хөгжүүлэх арга юм болов уу гэж уг нь бодож суулсан.
Гэхэд таны тайлбар сая бол арай өөр л бас байлаа л да. Уг нь яг ийм шүүмжлэл сэтгэлгээг хөгжүүлэх арга гэх юм бол илүү одоо өргөн цаар хүрээтэй те бид нар нэг эхийг өгчөөд энгээс хүүхэд маань илүү шүүмжлэлтэйгээр тэрийг одоо асуудлыг олж хараад тэгээд гарах гаргалгаагийн одоо гаргаад те асуудлыг шийдвэрлээд ингэснээрээ тэр хүүхдийн шүүмжлэл сэтгэлгээ хөгждөйм байна. Монгол хэлний одоо дасгал ажлын ном дээр ийм хэмжээний дасгалууд багаас нь одоо орж өгөх юм бол энэ хүүхдийн энэ сэтгэлгээ хөгжүүлнэ гэдэг асуудал тавьсан бол илүү бас гой сонирхолтой байлаа. Нэрийг би хамгийн гол нөгөө илүү одоо тод болгохын тулд албаар нөгөө ингэж үгийг оруулж өгсөн. За баярлалаа. Юу н орчуулж болдгоо гэнүүд айгүйх байгаад идэх. Одоо шинэ critical thinking-ийнхүү тэнцээ ингээд юу нь бол айгүй дураараа ячиж байгаа байхгүй. Тэнгүүд чи утх нь бүр ингээд шаал өөр болоод тий агуулга зорилго бүр шал өөр болоо явчих. Акцент өгж байгаа юм биш байхгүй юу тий. Тэгэхээр яг бас нөгөө яг судалгаагаа бүрэн гүйцэд хийгээгүй утга учирыг бас сайн ойлгоогүй байна уу гэж би бол харлаа. Би бас санал нэг. Тийм учраас би яг юуных нь зорилго үндэстийг нь би юу. Тэгээд хамгийн гол нь за жишээлбэл тэр ихтгэлцлийн арга гэж би бол тэр арга марга гэж юусоо ботхгүй л байна л да. Тэр бол зүгээр л нэг activity буюу нэг дасгалтай одоо тэгэхээр багш маань бас нэлээд судалгаагаа жоохон хангалтгүй хийсэн юм шиг санагдлаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч худалдаа үйлдвэрлэлийн их сургууль. За шүүгч нартай баярлалаа. Ингээд хамгийн сүүлийн даалгавраа танилцуулах багшийг өргөх гэж байна. Налах дүүргээс оролцож байгаа Бадамсүрэн багшийг самбарын өмнө өрж байна. За Бадамсүрэн багш сайн байна уу? Сайн байцгаана уу? Идэвхтэй гэрийн даалгавар гэсэн дэд сэдвийг сонгож авсан. За энэ хүүхдийн эмчийн ийм тоон судалгаа гарсан байсан. Одоо хит их хичээл хийгээд стрессдэх ядаргаанд орсон. Хичээлдээ суух дургүй болсон ийм муу нөлөөтэй сөрөг судалгаа гарсан байсан. За тэгвэл би энэхүү даалгаврандаа болохоор бас арай өөр төрлийн судалгааг оруулахыг зорьсон. Нэг талаасаа ингээ хөгжилтэй юм шиг боловч нөгөө талаасаа багш хүний нүдээр харахад ингээд жоохон имзэлсэн. Яагаад тэр айлд тэр даалгавар хийх тал дээр тийм их асуудал үүсээд тэр аав хүртэл тийм сандрах хэмжээнд хүрээд байгаа юм бэ гэдэг талаасаа бодож үзсэн. Тэгээд тэр комментиг би бүр ингээд хувилж үзсэн. Тэгсэн чинь 77% нь болохоор ер нь энэ даалгавар гэдэг зүйлийн хэрэг байна уу да гэсэн эцэг эхчүүдийн тийм сэтгэгдэл. 23% нь болохоор ер нь даалгавар гэдэг чинь бас байх ёстой тодорхой хэмжээнд гэж үзсэн тийм сэтгэгдлүүд байсан. Япон улс гэхэд бол хүүхдийг яг бага насаас нь ажил хөдөлмөр дээр суурилж ингэж төлөвшүүлдэг. За энэ Швед, Финланд гэдэг улсууд бол тухайн хүүхдийнхээ сонирхол хэрэгцээнд тулгуурласан юм тодорхой хэмжээний даалгавар өгдөг юм билээ. За тэгээд Америк нэгдсэн улсын Стэнфордын их сургуулийн эрдэмтдийн гаргасан судалгааг бас их онцлж хэлмээр санагдсан. Энд болохоор бага даалгавар өгдөг эдгээр улсуудын төгсөгчдийнх нь үнэлгээ нь 93%-тэй буюу маш өндөр үнэлгээтэй шалгагдсан байсан. Тэгэхээр энэ маань цаашлаад тийм боловсролын тогтолцоонд одоо эргээр нөлөөлөө тухайн улсууд маань одоо тэргүүлж эхэлдэг юм онцлогтой юм билээ. Манай энэ мэргэжлийн хяналтаас ийм тоон судалгаа гаргасан байдаг л да. 1-р ангийн хүүхд бол ийм хугацаанд гэсэн ийм. Тэгэхээр яг энийг яг хэрэгжүүлээд баримталж байна уу гэвэл бас хангаж чадахгүй байгаа юм болоо гэсэн ийм миний дүгнэлт байдаг. Лондон хотын Эдлис Про гэдэг баг сургуулийн энэ туршлагыг би судалсан. Тэгэхээр эдний сургуулиас нэг төлөөлөгч ирээд энэ 79 дугаар сургууль дээр уулзж байхдаа танаа энэ хүүхдүүд ингээд юм хоолж ичээд идэм бэ гэдэг асуултыг ингээд хамгийн түрүүнд асуусан. Манайх ингээд гэрийн даалгавраар бас хүүхдээ хөгжүүлдэг гэдгсэн чинь тэр хүн болохоор жоохон гэрийн даалгавар бас арай өөр байвал зүгээр гэсэн юм саналыг хэлж ийсэн гээд. За тэгсэн чинь ямар байдгүй гэхээр аав ээжийнх нь мэрэгжил ур чадвараар нь дамжуулаад тухайн гэр бүлд одоо халуун дулаан уур амьсгал бүрдүүлэх зорилгоор даалгавраа өгдөг. Тэгээ би ангийнхаа 43 хүүхдээр судалгаа хийж үзсэн л дээ. Тэгээд яг ингээд гэртээ очиод хувцас эвгдэг хүүхд байна уу? Тэгсэн чинь 43 хүүхдээс 17 хүүхд нь л эвгдэг. Тэгээд яг энэ очиод аяг тавгаа угааж байгаа хүүхд байна уу гэвэл бас нилээдгүй байхгүйсэн. Тэгэхээр энэ даалгавар гэдэг зүйлээр дамжуулаад бид нар төлөвшлийг өгч болох юм байна. Эцэг эхтэй хамтраад бас тэр агуулга гэдэг зүйлээ орхигдуулахгүйгээр даалгаврыг өгч болох юм байна гэсэн хоёр санааг дэвшүүлсэн юм аа. За тэгээд энэ хичээлийн агуулгатай яаж холбож болох вэ гэвэл за жишээлх юм бол энэ хүүхэд бол
уртыг хэмжих гэдэг хичээлдэр гэр бүлийнхаа гишүүдийн өндрийг хэмжиж болох юм. За бие тавны хичээлдэр аав ээжтэйгээ хамтранд одоо эрүүл мэндэд анхаарал хөдөлгөөн тасгал хийгээрэй. Бас одоо гэр бүлийнхаа гишүүдийн жинг үзээрэй. Хүндийг хэмжих гэдэг хичээлтэй холбож болох юм. За тэр одоо гэрт тоглодог машинаараа хүүхэд хурдыг хэмжих гэдэг математикийн хичээлтэй холбож болох юм. Энэ болохоор нөгөө монгол хэлний өгүүлэх хэрэгтний байршлыг хэл ярианы чадварыг дэмжих юм одоо дасгалтыг бас хийж болох юм гэсэн байдлаар бусдаа суралцаад бусдад түгээе. Баярлалаа та бүхэнд. Жилийн хугацаанд яг тийм бодит үр дүн хэмжиж чадсан аа. Яг энэ аргач хэрэгжүүлсэн. Хавар нөгөө нэг хичээл амрахын өмнө болохоор биеийн судалгааг аваад тэгээ зуныхаа даалгаварт болохоор энэ чиглэлээр даалгавраа өгсөн. Тэгээд намар орж ирээд эцгийн хурал хийхэд болохоор хилээд их үр дүн гарч ирсэн гэдэг эцэг эхчүүд өөрсдөө хэлж ирсэн. Та сая тэр өөрийнхөө 100 өгсөн даалгаврыг намар одоо та 9 сард ангийнхантайгаа хичээлсэн шүү дээ тий. Тэрэн дээр нэгтгээд яг төдөө хүүхдүүд ийм даалгавар өгснөөс төдөө хувь нь ингэж үйлээд ийм нөлөө гарлаа гэдэг юм харуулсан бол гайхалтай болох байлаа. Хүүхдийн одоо сэтгэл хөдлөлөө илэрхийлэх чадвар, өөрийгөө таних, тийм ээ, бусдыг ойлгох, бусдыг хүндэтгэх гэдэг эдгээр чадварын нэгдэл нь өөрөө IQ чадвар шүү дээ. Тэгэхээр IQ чадвар хаана илүү хөгждөг вэ гэхээр гэр бүл илүү нээлттэй байх тусмаа, хамтран хоорондоо харилцах тусмаа IQ чадвар өндөртэй хүүхэд бий болдог гэсэн тийм судалгаа бас байдаг. Тэгэхээр эдгээр даалгавар маань бас бага насны хүүхдэд нөгөө академик боловсрол, үг зээжлэх, хуулан бичих, тоо зээжлэх, хүрд зээжлэх гэдэг одоо тэр хугтгуунаас илүүтэйгээр нөгөө soft skill буюу уян чадваруудыг хөгжүүлэхэд айгүй үр дүнтэй арга гэдэгтээ би бол санал нэгддэг. Тэгээд энийг бас гаргаж ирж бусад багш нартаа болоод одоо телевиз үзэгчтэй хэлж байгаад бол маш бас баяртай байна таны өмнөөс. За баярлалаа. Баярлалаа. Тэгээд айгүй чухал сэдв миний хувьд хөндөж гаргаж ирлээ. Орон нутаг болон хотын багш нарын одоо даалгавар асуудлыг олж харж байгаа, сонгож авч байгаа, шийдэл гаргаж байгаа дээр ялгаа харагдаж байна. Хоёр дахь анзаарсан бол энэ даалгавартай даалгаврыг багш бол өөрийгөө байнга хөгжүүлдэг те шин сотон санаануудыг олж авч амьдрал дээр хэрэгжүүлэх хичээдэг байх ёстой. Тэгээд тэр утгаараа багш нар маань нэлээд сайн өөрчлөгдөх ёстой байна даа л гэдэг л дүгнэлттэй би дотроо өнөөдрийн нэвтрүүлгээс бууж байна. Ер нь бол хандлага нь бол түрүүчээсээ өөрчлөгдөд хилцсэн юм байна гэж харж байна. Тийм тэгээд нөгөө талаасаа яг хуу багш нар мэдээж өөрсдийгөө хөгжүүлэх нь бол зүй ёсны хэрэг. Гэхдээ энийг бас улсаас нь дэмжиж өгсөн тогтолцоотой байдаг. Одоо магадгүй энэ нэвтрүүлэгч гэсэн айгүй том одоо хөшүүрэг бас болж өгөх байх л та багш нарт бас айгүй урам зориг өгөх байх. За шүүгч нар маань хэсэг ормын дараа дүнгээ нэгтгэх болно. Ингээд нэвтрүүлгийн шилдэг 6 багшаас хэн нь нэвтрүүлгийг орхиж хэдэн нэвтрүүлгийг цааш нь үргэлжлүүлэх нь хэсэг ормын дараа мэдэх болно. Эргээд уулзцгаая. За би багш нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч хөрөнгө оруулагч, үндэстэн хөдөлгөөнийг санаачлагч, хэрэгжүүлэгч Ард Санхүүгийн Нэгдэл хувьцаат компани ингээд шүүгчдийн дүн гарсан байна. Ингээд нэгдсэн үнэлгээгээр хамгийн их өндөр оноо авч чадсан багшийг та бүхний өмнө зарлан дуутгах гэж байна. Дугаарын шилдэг багшаар Хөвсгөл нутгийн багш инх жаргал тодорсон байна. Баяр хүргэе. Инх жаргал багшид Next Electronics-ос бүтээгдэхүүн сонгох авах эрхийн бичгээр шагнаж байгаа нь баяр хүргэе. Амжилт хүсье. За ингээд студид 5 багш үлдсэн байна. Би яг одоо нэвтрүүлгийг цааш үргэлжлүүлэх эрхгүй болж гэртээ арих багшийн нэрийг шууд зарлах болно. Ингээд нэвтрүүлгийг цааш үргэлжлүүлэх эрхгүй болсон багш бол нэвтрүүлгийг цааш үргэлжлүүлэх эрхгүй болж нэвтрүүлгээс хасагдж байгаа багш бол урт насан багш. За бус багш нарт амжилт хүсье. За ингээд шүүгчдийн саналыг сонсъё. За урт насан багшийн хувьд бол сонгож авсан сэдвийнхээ талаарх одоо яг нөгөө аргынхаа талаар мөн чанарын
арай сайн судалгаагаа хийж чадаагүй болов гэж бодогдлоо. Мөн одоо тэр арга зүйг хэрэгжүүлэх арга замын талаар ерөөсөө бас дурдсангүй. Өөрөө яг хэрхэн хэрэгжүүлж байгаа эсэх тал дээр дутагдaltaа санагдлаа. Миний хувьд багшийн танилцуулгаас санал болгож байгаа аргынхаа гаргаж ирж байгаа үндэслэл зорилгыг нь би бас 100% харж чадаагүй. За урт насны багш Баянгол дүүргийн 772 багшийг төлөөлж та би багш нэвтрүүлгийн 17 дахь дугаарыг хүртэл амжилттай ажиллалаа. Энэ бол таны манлайллыг бас нэг талаасаа харуулах ийм үзүүлэлт байлаа. Гэхдээ та таны одоо танилцуулсан танилцуулгын тайлбарт өгч байгааг хүлээж авч сонсож байгаа түүнд үзүүлж байгаа хариу үйлдэлүүд бол багш хүний хувьд бас арай өөр талаас нь харах хэрэгтэй зүйл байсан болов уу гэхээр ийм сэтгэгдлийг шүүгчдэд төрүүллээ. За, урт насны багш маань олон сайхан аргыг судлаад гаргаж ирсэн байна. Данч яг арга нэг бүр дээр очихоор арай жоохон дутуу ойлгоцсон болоо да гэж харагдлаа. Шүүгчдэртээ маш их баярлалаа. Ингээд урт насны багштай нэвтрүүлгийн дуран бүтээлчдийнхээ өмнөөс сургууль хүмүүжүүлэхүйст нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ирэж байна. Та бол Монголын шилдэг 30 багшийн нэг шүү. Танд амжилт хүсье. Ингээд нэвтрүүлэг маань шилдэг 6 багшаас нэг нь нэвтрүүлгийг орхиж 5 багш 100 сая төгрөгөнд улам ойрцоор л байна. Ингээд би багш нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлж байна. Баяртай үзэгчтэй. Ямар ч байсан хөгжиж, дэвжиж, өсөж тийм ээ маш нэлээд хөгжиж байсан бас баяртай байна. Тэгэхээр одоо энэ аргуудаасаа сурсан зүйлүүдээсээ мэдээж ангийнхандаа болон хамт олондоо ямар ч байсан тэднэртэй нөлөөлж тэднийг бас багч гэсэн хэмжээгээр чиглүүлнэ л гэж бодож байна. Багаан багш 12,000 орчим гэж явд юм байна. Тэр багш нарын бас шилдэг 30 гээд ингээд нэрлэгдэнэ гэдэг бол өөрөө том одоо ялалт, том одоо нэр хүнд, том ихтгэл найдвар гэж би харж байна. Боловсролын байгууллагад 20 хэдэн жил ажилласан, арвин туршлагатай, сэргэлэн, бас хүнлэг хамтарч байхад ер нь их гоё хүн, хажууд нь байхад аюу хөвчлөлтэй. Манай ортой багч аюу мундаг. Энэ бол чиний зүгээр амжилтын шинэ эхлэл. Цаашаа бол бүх юм нөгөө таалга нээлттэй шүү. Үлдэж байгаа багш нартаа маш мундаг шүү. Та нар маань одоо маш их ачаалттай ажиллаж байгаа. Ачаалттай ажиллаж байгаа ч гэсэн одоо маш их одоо хүч энергийг зарцуулж маш сайн ажиллаарай. Бүгдээрээ чадвар шүү, мундаг шүү л гэж хэлээ.